хэвээр. За энэ бол ингээд үйлчлэгдэад явжаа. Ерөнхий сайд засгийн газрын бүтц төрөлтгөөний тухай хуулийн төслийг ерөнхийлөгчдөд зөвшөлдсөн. Улсын хурлын өргөн мэдүүлэн ерөнхийлөгчдөд одоо 7 өдрийн дотор зөвшөөрч чадахгүй бол улсын хурл шууд танилцуулна. Ерөнхий сайд улсын хурл ерөнхийлөгч танилцуулсан засгийн газрын гишүүдийг өөрөө томилж солиулах, огцруулах бүрэн эрхтэй байхаар үндсэн хуулийн заалт бол энэ засгийн газрын хуулийн нэмэлт өөрчлөлтөнд бол бас явж байна. Улсын хурлын гишүүдийн 4-1-ээс доошгүй саналаар ерөнхий сайдыг огцруулах. За тэгээд ерөнхий сайдыг томлох саналаа бол хамт оруулж ирж байгаа. Энэ бол бас их зүйтэй. Учин бол нэг хүнийг огцруулчдаг дараа нь шинэ ерөнхий сайдаа томилж чаддгүй их утж исэн тохиолдлууд бол бас Монголын энэ парламентын засгийн газрын төвөнд бол байдаг. Ерөнхий сайд төсвийн бодлогын тодорхой асуудлаар өөрт итгэл хүлээлэх тогтоолын төслийг оруулах их хурл 3 хоногийн дараа гэлцэж 10 хоногийн дотор шийдэх. За гишүүдийн олонгийн санаар шийдвэр. Эсвэл тогтоолыг баталсан бол ерөнхий сайд итгэл үзүүлж тухайн асуудлыг дэмжсэн тооцох. А тогтоолыг батлахгүй бол огцорсон тооцох гэдэг их олон зүйл заалтууд бол энд явж байна. За засгийн ерөнхий сайд засгийн газрын 4-ээс илүүгийн гишүүн хурлын гишүүний албан тушаалыг авсарч болохоор одоо тогтоож үндсэн хуулийн заалт бол энд явж байна. За энэ бол тэр дурдуулсан 7 заалтыг одоо сайжруулах шийдлээр хийж байгаа ажил гэж ингэж ойлгож байна. За сая бямц цагт аргаас ярэндээ хэлчихлээ. Энэ засгийн газрын тухай хууль 1993 онд батлагдсан байт юм. Одоо энэ үндсэндээ 27 жил манай энэ ардчилсан нийгэм чөлөө зах зээлтэй баг одоо ажиллах. Ийм 27 жил болчих. Тэгээ 69 удаа өөрчлөлт орсон гэж байна. Тэгээ үндсэн хуулиа бидэн чинь 2019 оны 11 сарын 14-ний өдөр шиг санжаад батлсан. Энэ хооронд ч одоо 5 сар илүү бараг 6 сар шиг хугацаа өнгөрцөн байна. Энэ засгийн газрын хуулинда одоо хуулиа шинчилж найруулж болдгоо юм уу? Энэ ч одоо тал талаас нь янз бүрийн оруулсаар байгаа нэг олон дахин нөхцсөн дугуй шиг болцсон юм шүү дээ. Энэ 5 сарын хугацаанд бол энийг ийм боломж байсан шиг санагдаад байна. Засгийн газрын тухай хуулийн дээр 7-р зүйлд байж байгаа хуулийн одоо биелэлтийг зохион байгуулах гэдэг дээр заашгүй өөрчлөлт оруулах шаардлага байна. 8-р зүйлдэр байгаа тэр эдийн засгийн хөгжил шинжилх ухааны технологийн бодлого боловсруулах гэдэг энэ юмдар бол бас боловсруулж хэрэгжүүлэх гэдэг энэ дээр бас ашгүй шаардлага одоо байгаа юм. За Монгол улсын одоо яамдуудын зохион байгуулалтад чиг үүргийн 1-6 чиглэлийн 7 гэдэг. Тэгээ одоо энэ дээр одоо юу гэж хэлэх гэж байгаа нэгээр энэ Монгол улсын 30 жилийн түүхэнд бол Монгол улсын хөгжлийн бодлого төлөвлөлт гэдэг юм бол багт алга болсон. Худалдааны бодлого гэж болов байдаг. Дэд сайд нь сайдаа орлодог. Тэгээ одоо сайдаа орлогоо дэд сайд байгаад ах хэрэгтэй ч юм уу хэрэггүй ч юм уу. Гэх мэт юм олон одоо асуудлууд байна. Энийг одоо яагаад ингэж энэ шинчилж болоог юм бэ? Олд тамжилт бол өнгөрсөн одоо 27 жил бол бай. Алдаа дутагт тэрнээс илүү байна. Тэрний бас онцлох хэсэг нь засгийн газартаа холбоотой. Тэгм учраас энийг Батөмөр гүшүүнд нэмэлт 1 минут. Энэ бидэнд энэ ардчил зах зээлийн нийгэмд орсон 30 жилийн хугацаанд алдаа юу олд амжилт бол байгаа. Дотоодын нийт бүтээгдэхүүн хэмжээ 17.5 дахин өссөн л гэж байна. Тэгэхээр тооцооны асуудлууд бол бий. А гэтэл бол одоо өнөөдөр ядуурл бол бодит байдлаар одоо бодит байдлаар бол 3 хүний 1 нь одоо ядуурлтаа олгогдсон байна шүү дээ. Ядуурсан байгаа. Тийм учраас та нар хүлээж байгаа шиг үгүй ярьж байна шүү дээ. Бодит судалгаанаас харахаар одоо өнөөдрийн одоо ажилгүйлийн төвшин бол одоо үнэхээр хүнд. Ер нь бодит байдал бол хүнд байна шүү дээ. Ижил гарганаас гарсан тэр орнуудтай харьцуулахад бол бидний бол хөгжлийн бол олон үзүүлэлтээр холсорч явж байгаа. Тэгээ энэ бүхний ягаад өнөөдөр ингэж яриад байна гэхээр энэ Монгол улсын энэ одоо энэ алдаа дутагдлын нэг хэсгийн засгийн газар үйл ажиллагаатай олон Ой Эрдэнэ цайд асуултанд хариулна. За, Баттөмөр гүшүүний асуултанд хариулъя. Баттөмөр гүшүүнтэй санал нэг байгаа. Тийм учраас л Монгол Улсын Засгийн Газар Монгол Улсын 30 жилийн одоо энэ шилжилтийн цаг хугацааг үнэлж дүгнэе. Ижил төслөг гарааноос орсон орнуудаас суур
хөгжлийн үзүүлэлтээр ямар байна? Дараагийн 30 жилийг бүхэлдэн төсөөлөё. Өмнө салангат байгаад ирсэн 523 бодлогын баримтчүүдэд нэгтгэе. Хэрвээ бодлогын баримтчгийг хэрэгжүүлэхгүй байвал түүн дээр хуулийн хариуцлаг тооцдог механизмыг нь гаргая. Зөвхөн сангийн ам одоо жишээлбэл хөгжлийн бодлого тодорхойлоод яваад байх биш. Эдийн засгийн төлөвлөлттэй холбоотой, үндэсний хөгжилтэй холбоотой одоо асуудлыг зохицуулдаг төрийн захиргааны төв байгууллага байгуулах нь зүйтэй юм аа. А энэ утгаараа Монгол улсын үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөд хөгжлийн бодлого урт хугацаанд тогтвортой байна. За мөн урт хугацааны хөгжлийн бодлогонд суурилж залхамж чанартаагаар одоо улс орны хөгжлийн асуудал шийдвэрлэгдэнэ гэдэг ийм агуулга бүхий заалтууд орсон. За өнөөдөр хөгжлийн бодлого төлөвлөлтийн хууль Монгол улсын урт хугацааны хөгжлийн хөтөлбөр хамт хилцэгдэж байгаа. За энэ хөтөлбөр батлагдсны дараа нилээдгүй юм томоохон одоо төрийн захиргааны хувьд засгийн газрын үйл ажиллагаатай холбоотой олон асуудлууд дээр үл өөрчлөлтүүд гарах байх гэж бодож байгаа. За тэр томоохон одоо чирэл өөрчлөлттэй холбоотой асуудлуудыг сонгуульд өгсөн энэ үед бас засгийн газрын хуулийг бүхэлд нь өөрчилж оруулж ирэх нь бол бас цаг үе олоогүй асуудал юм а гэдэг байдлаар бидний хувьд бас зөвлөсөн. Тийм учраас нэг яралтай байгаа суур зарчимтай холбоотой Монгол Улсын үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлттэй холбоотой энэ асуудлууд дээр хариулт өгөх үүс 9 зүйл дээр гол төвлөрч заалтуудыг хуульд нийцүүлэх байдлаар хийгдсэн байж байгаа. За цаашдаа Монгол Улсын хөгжлийн бодлого төлөвлөлтийн хууль батлагдаад Монгол Улсын урт хугацааны хөгжлийн үзэл баримтлалын хөтөлбөр батлагдаад ингээд явах үед л үндсэн хуулийн зарчимд нийцэж хэрвээ засгийн газар ямар нэгэн байдлаар одоо хөгжлийн бодлого төлөвлөлтийн хуулийг зөрчиж эсвэл урт хугацааны хөгжлийн үзэл баримтлалаа зөрчвөл үндсэн хуулийн шүүхтэр асуудал шийдэгдэх болох хэмжээний ийм эрхцүүн шинчилрүүл бид нар сая бас хийгдэж чадсан. Тэгэхээр цаашдаа дараагийн шин 30 жил бол илүү хөгжлийн бодлого тогтвортой, төрийн үйл ажиллагаа залхамж чанартай, олон салангат бодлого биш нэгдмэл ийм бодлогын суур концепттай өргөжлөх ийм одоо суур нөхцөл байдал бол тавигдана гэдэгт бол итгэлтэй байгаа. Тэгээ энэ зүйл дээр бол манай Батөмөр гүшүүн бас нилээдгүй олон удаа яг энэ суур асуудлыг хөндөж ярьж байгаад одоо бидний хувьд бол санал нэгтэй байдгаа. За 7 оноос ч гэсэн одоо энэтэй холбоотой олон асуудлууд яригдахаар улсын хурал дээр хүлээгдэж байгаа. Тэр үеэр илүү дэлгэрэнгүй хариулаад харилцан ярилцаад зөвшөлтсөд явах боломжтой гэж үзэж байна. Баярлалаа. За гишүүд асуулт асууж хариулт авч дууслаа. За одоо